зүүн шуунда бар ирвсийн чадалтай махин маяг хөлөндөө баавган зааны гişгэлтэй онго дуурм барилданда озон мөрний цэлгатай мөг төгөлдөр цэжиндээ огторгүй зууны хүрхрээтэй зоргоор хөх монгол юмн удам залгсан их хүчтнүүд зодгон дотроо чангарсан эренги мөхчүүд мэнэ. Уянг сумын хүндэт зүтгэлтнүүд. Арслан харин давхлаар ардын надмын өмийг нээсэн. Аавын хүүгийн зул болог барилданаар төрийн надмын дэнжиг өндөлзүүлсэн. Уртын дууны шуранхайгаар уянг нутгийн хан нэрийг гаргасан. Ухаант бурлуудынхан сургаалаар ирээдүй хойч нь хүмүүжсэн. Уянг нутаг жаргалын ороон. Сайн уянханы эрдэмийн цараа тайвлгүй сарлагын шимээр бэлгсэн тосон буурал хангай үзгэлэнд төгөлдөр бүрдсэн 8 нуурын милми үйл заяандан удамжсан уулз хэний урлан уянг нутаг мэн үү. Уянг сумын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн эвент тэтгэгч Баатрийн даваад орж зэгрэлтэй Gold Magnet хариуцлагатай компани. За эрхэм мөндөд үзэгчдээ Өвөрхан аймгийн Уянг сумын 90 жилийн хүрээнд хийгдэж байгаа Уянг сумын хүндэт зүтгэлтүүд нэвтрүүлгийн маань шин дугаар 5 өхний хүртэлхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн дугаар тоон Өвөрхан аймгийн Уянг сумын угуул хөндөр настан Зав аймгийн аврах сайлчин гаадангийн хорлов буурал маань одоо хорлож байгааг та бүхэнд дуулахад таатай байна. За сайн байна уу та? Сайн минь хөө сайн байна уу. За сайхан хаваржиж байна уу? Сайн хаварж байна, сайн хаварж байна. За тэгэхээр одоо бас энэ Уянг сумын 90 жилийн хүрээнд хийгдэж байгаа энэ Уянг сумын хүндэт зүтгэлтнүүдгээр нэвтрүүлгийн урилгыг авч өнөөдөр одоо энэ нэвтрүүлэгт оролцож байгаа танд одоо бас нийт одоо нутгийн хаард иргэдэг хүмүүс талархал илэрхийлье. Тугаар үйл баярлалаа хөгтөөтэй. За тэгэхээр одоо бас энэ нэвтрүүлгийн үрээд таны одоо тэр тууж өнгөрүүлсэн сайхан ажил амьдрал болоод хөдөлмөр бүтээл. За тэгээд таны одоо хань ижил дүүр хүүхэд дутаг орон гэдээ олон сайхан зүйлийн талаар яриа ирнэ. Тэгээд хоёулаа одоо бас таны унаж өссөн газар тийм ээ. Одоо таныг одоо хаан төрсөн. За тэгээд одоо бас таны аав ээж гэж хин ямар хүмүүс байсан гэдээ одоо тэрүүгээр одоо бас яриагаа эхлэе гэж бодож байна. Та мань одоо хаан одоо төрсөн хүн бэ? Би яргалтай төөмөд гэдэг газар төрсөн минийхөө. Төөмөд гэдэг бол миний төрсөн газар. Ээжээ хоёртойгоо байж байгаа. Тэгээд яргалтай тургуй суусан. Дөрөв дугаар ингэж суугаад тэгээд уянга дээрээ 57-нд манай ээж сайлцсан байгаа. Манай ээж одоо хүзүүрийн хүндэтний залтай сөрхий саадаг хүн байсан юм аа. Ээжийнхантайгаа тэгээд 57-нд ээжийнхантайгаа ээж минь үнэ аваа тэгээд хөдөө гараад тэгээд цуг гарч ирсэн. Тэгээд үнэ эвлэх тогтой эвлэгээ саадаг саадаагаа туталж байгаа. Та жаргалтай төрсөн гэж байна шүү дээ. Тэр одоо таны төрсөн газар жаргалтыг хаах нур гэдэг юм. Төвөөд гэж байдгийн төвөө сурах. Аа төвөө сурах шаа юм уу тийм ээ? Тийм. За тань та аав ээжийнхээ талаар сайхан дэлгэрэнгүй яхгүй хиний хин гэдэг хүмүүс байв. Бас юу хийдэг ямар одоо дүр төрхтэй хүмүүс байсан тэр талаар сайхан нэг яриач та. Манай муу ээжийн төс олон жил үнээ саасаа. Манай ээж одоо 4-5 удаа байж байгаа. Тэгээд сүүлийнхэн тэгээд дуус хүчтэй. Манай гаатан гэдэг хүн бадаа гэдэг хүн байсан. Аавч нь уу? Тий, Балагийн гаатан гэдэг хүн байсан. За. Юу хийдэг хүн байсан? Мал дээр л байсан уу? Мал та дандаа мал юмтай хөдөө нуусууд малчин уусууд байсан. Ээж чи хиний хин гэдэг хүн байв? Баатрын Эдмэд гэдэг хүн байсан. Баатрын. Аа, за Баатрын Эдмэд гэдэг хүн. Баатрын Эдмэд гэдэг хүн байсан.
За таны багнаас одоо сургуулийн өмнөхнаас даавэжин гар дээр л өссөн. Танай баг байхад танай хаагур нутгтай байсан юм. Манай хэн санжаргалтанд нутгалж байгаад хоньны магаа эргүү тойрч хүүхэд багтаа тэгээд аавждаа туслаа. Тэгээд туслаа. Тэгж яагаад би чи сунгуудах нэг баг нэг нэг одоо хоёулах нэг баг. За төрснүүдийнхэн талаар ярил. Хин ин гэдэг хүмүүс вэ? Миний төрсөн чи одоо лагдлмал гэж хөөхөн байна да. Цоргодон гэж яа тэмийнийг тэр нөнгөрөөд одоо ганцхан лагдлмал байгаа. Эхээс гурвал юм байна. Гурвуулах нэ. Та хэд хүүхдний? Би хоёр. Дундлын. Би дундлын хүн баг. Хамгийн тэр би нэг бага лагдсан гэдэг хүүхэн байдаг. Аа. Тэгэл гурвуулах нэ тийм баг. Тэгэхээр одоо та чинь сургуул сурж ирсэн гэж сая ярьлаа шүү дээ, тий? Дээд дугаар ингээд. Тэгэхээр одоо бас 60-аас сурж ирсэн байна. Хэд дугаар анги төгссөн? Тэр үед одоо ямар танаа анги хүүхдүүд, ямар хүүхдүүд байв тийм ээ? Тэр талаар бас ярихгүй тий? За мөн гядмад байсан даа гэх тэлснийг юу нэг юм бахан тэр нутгаа юм бахан тэгэл. Ана улсын авраг сайчин гидмага юу? Тий. За. Байсан даа зайлуус. Баштан дэмбэрл байсан гэж та чи өчтэй гадаа хэл ярьж ирсэн тий? Тий. Байсан. Тэгээд багш чинь одоо ямар хэн гэдэг багшаар хичээ залгаж ирсэн даа? Цэнд, цэнд. Аа. Цэнд гэдэг багшаар хичээ залгаж ихтэй багш байсан. Аа. Тий залгаж байсан. За тэрхүү үед одоо юунд хичээл ордог байв та нар? Жаргалтанд ч одоо тэг. Өгдөө яваад орой ярьдаг. Ерөөсөө дундаа юу байхгүй. Завсар байхгүй. Завсар байхгүй. Хүүхдүүд цөөх юм болохоор тэгээд өдөр ингээл хичээл хийдэг. Асин та бид нар чи. Хаан гэрт бай хичээлдэг өвөө, байшинд хичээлдэг өвөө. Тэгээд тэр орчин нь одоо ямархуу орчин хичээл заалгадаг гэсэн. Байшинд байс юм уу? Аа. Байшинд байгаад бид нэр гэрээсээ явцгаагаал тэгээд тэгэл өглөө 8 гэж яваал тэгэл баргалж үдээнгээ үдээн нэг айд нэг орны юм уугаад манай хөдөөгөр байсан малта. Аа. Тэгээд тийчих гоор ярддаг байсан. Хичээлдээ юугаар явдаг байсан та? Заримдаа мориор, заримдаа юухан ч яддаг байсан. Аа. За за. За тэгээд сургуулаа төгсөөд одоо та мань 4-р ангид төгсөөд бал дээр л гарсан баг та. Тэр үе одоо эдэр насанд байсан тэр сайхан амьдралаа бас ярихгүй юу тийм ээ? Сургуулийн төгсөл тэгээд мал даалгаар л явах гэж та мал сургууль яваагүй юм би маллах гээд мэд юм мал та болохоор тэгээд цухал эдтэйгээ хоёулахнаа тэгээд гэхдээ манай муугаа яагаад ч өнгөрсөн зайл уу. Оо их өнгөрсөн юм уу тий. Тэгээд эдтэйгээ хоёулах. Аа. За танай ээж чинь одоо тэр хүү үед бас авраг сайчин болоод хөдөлмөрийн хүндэт медаль авч ирсэн гэж тасаа хэллээ шүү дээ. Тэгэхэр чин одоо бас тэр хүү одоо бас Гавья шагнал бол нилээн бас хөдөлмөр хийж яж хүндлэгдэг байсан шүү дээ. Тэгэхээр танаа ээж чинь бол одоо тийм мундаг сайлчин байж ээж чинь тэр сайл сааджсэн тэр мундаг сайхан зүйлээс нь яриач та. Сүрхий саадаг байсан юм аа манай ээж чи одоо тэгээд 4-5 байж байгаа дөнгөрч байгаа хамгийн бага нь үлдээл тэгээд би ээж юу тэрүүнийг хагаад байдаг гэсэн өөр нэг тутаад ах хүнч байхгүй. Тэмэрхүү л байсан. Аваа тэтэн жил мал мал. Өвнөөс хаалтан даа миний юм гэж. Тэгэл тэрхүүийн хүмүүс ч нилээ ирт саадаг өдөрт олон удаа саадаг байсан гэсэн дэр ээжтэйгээ яг үнээ сааж исэн тэр сайхан зүйлээ нэг ярихгүй та. Иртэл болдог байсан да. Ирт тусаад жаал цаад ягаал намайг сэрээдэг би тэгээд заримдаа саадаг заримдаа ивлэгдэг. Тэмэрхүү байсан зайлвал. Аа. Ээж чи одоо юу гэж хэл сургадаг байв танд? За хүм ажил хийвэл сайн шүү ч хүм. Ийгэн доороога сайн сайлчсан бол ороод гэл ирдэг байсан зайл. Та хэдэн наснаасаа эхэлж сайсаа үнээс аав? Би 12 та эхлээд үнээс аав. Оо тийм үү. Багасаа үнээс аав. Багасаа үнээс аав. Ээжтэйг үнээс аадаг байхад танах юу нэг хэдэн тооны үнээс аадаг. Одоо хэрэг сүү одоо ус авдаг байсан юм бол тийм. Манайх чи 15 үнээтэй л ээж минь гарч ирсэн, ээж үү тэр хөдөө гарч ирсэн. Нэгдлээ заваад уу? Нэгдлээ заваад. За. Нэгдл чинь 56 онд байгуулсан шүү дээ. Тэгэл 57 онд үнээс аав. Ба унэг аваад гасын дэж өөлтөөд гасын. За давууд нь тарвуугаал тэгээ. Үеч юм олон жил ясаа манай чөлхөн хүн байсан даа. Тэр өхөл байтаа та. Та өөрийн цагаан хантайгаа хэдэн онд одоо танилцаж айл гэр болсон бэ гэж одоо бас асуумаар байна. Тэгээ мөн одоо та хоёр ч бас олон сага хүүхдийг төрүүлж өсгсөн өөр хүүхдүүдийн хандлаар бас ярихгүй юу те? Оо тийм тийм. Би 61 онд
тэр гэрээ бариад яриа хоёр хонд манай хамгийн том бүсгүй гараад гэр бариад яасан очоод нэгдлийн хоёр хойно аваад хоёр жил хойно маллаа. Тэгээ миний өөр хийж байгаа би нэг удаа эдийн хөвнийг аваад даваад тал боочихсон. За тэгээд одоо ханиахан талаар сайхан дурсааж ирвэл ямар хуу айс цан төрхтэй хүн байв, танай хатмууд чи хийний хин гэдэг хүмүүс байсан тэр талаас яривал. Тийм тийм дордын тацуг гэдэг хүн байсан юу гэнэ хэрэгтэйгээ. Манай хоёр хатмууд янзын сай усуд гэсэн малт. Тэний дээр юм малчлах нарийн тарил усуд юм гэн лээ. Тайлбар тэгэхээр сүрхий малч яах усуд байсан над их сай усаа хөхтүүд яах та хөрхэйдгээ. Манай хайлтсан хүмүүдүүд арих дарих уухгүй янзын гэн зам байх. Олон жил морь байсан доо би үнийг хантагаад морь ууя. Суга хөртэйч байсан тахгүй суга хөртэйч байсан байсаа хөрхий юм. Ажил сүрхий хүн байсан. Танаа тэр хатдам авдаа хэцүү гэдэг үн чинь хүрээ хийдийн лам байсан гэсэн баха тий. Тий, тэр хүнийхэн талаар усайхан дэлгэрүүлээд яривал тий. Нилээн том цолтой лам байсан гэсэн. Тий, өөрхөө. Энд чи эхлээл явах та хүрээ дэрхтэй нөө манай одоо юу ясалтай хандан. Хандан байгуулагсан тий. Тэгээд тэгтэн цуугаал тэгээд. Аха. За танаа хүн чинь бас нилээн малч байсан гэж та саярлаа, морь уйддаг байсан гэж ярьлаа. Тэрхүү үед одоо ямар ямар морийг уйддаг байсан юм бол наадам адамд хэр явдаг байсан тэр. Оо наадам хаад юм. Бүгэн туугаад дэлийн гандалаад явдаг. Манай тэ хүн их наадамсаг хүн байж. Тэгээд зайл ойцсон гадна бүгэн унгаа яал олон ч морь уйддаг байсан юм аа. Нэг нэг морь байсан, нэг хүр морь байсан, нэг хол үрээ байсан. Оо за. Нэг тахтай дээр дүрээ байсан юм аа. Олон морь уйддаг байсан. Атон тухайд явдаг байсан. Алийг хөтлөхөд ихэл явдгаас нартай хөрх. Тэр үуч ямар нэг ачаад явна гэж байхгүй юм тий. Ачаад явах юм байхгүй юм тий. Тэмхүүд байсан та. Тэгэл олон хариг төрөө аваад ирдэг байсан баг. Аа тэглэв. Та ч араас нь сайхан сайн сүүний дэж өргөөс гэсэн. Аймаг тач усан тахгүй байсан. Нэг манаас мэт хонгор мөр аймаг тах гэсэн. Хоёр дээр жагаад бүгэн биелээчсэн та. Тэр үеийн наадмууд чанартай ч болдог байсан баг лээ. Тэгээд аав чинь одоо хэл сургадаг байсан, зааж сургасан томлоочгүй талаар одоо зөнд юм байгаа баг тийм. Мал төрсөө явахдаа та нар малыг наанаас нь цаанаас нь авч яваа. Аав мал төрсөө хүний малыг маш сайн анхаарч харж хиний мал хаавай. Тэгээд хиний малнаас цаашаа нааш явж байгааг эргүүл тойруулж та нар хүн дүн зүү малын сургыг үн зүү гэж өгч. Ерөөсөн өөрийг юм шиг төмнөхийг саарч гэж хэрэгцэх тоосон тийм. Ерөөсөн морийг хэцэрхүү юм чи. Хайлан мал их хэцэрхүү идэлж яа, уйс сойж идэлж. Одоо бид нар чинь урд нуруугаар даваагаар нүгэл ирэхэд өлтөө зин рүү нүгэл ордог. 7-8 хүрт хэрэгтэй нүгэл. 3-4 өнгөр нүгэлэхэд өдөрт нэг л гэр орж ирдэг. Өвөлж хаварч яа гэж ингээд нүгэл явдаг. Тийм л байсан. Өхөр тэргийг одоо идэлхэд сайн байсан өөрөө. Ер нь тэгэл өхөр тэргийг одоо хайнагнуудаа сайн үуч чадвал чи хэдий ч одоо энэ ханган давгаар чи төлөвчлөлтөө устдул зин чин тэр болгоны чи одоо хүртэр гээд одоо цоггүй тэгэл завуудын дараа кано гарч ирсэн тэр үуч чи нуур машин тэрэг гэж байсан биш хоёр завуудын хооронд аль хурдан төргийн хөлөөнтэй хайнаг байна тэр бүр хүртэргээр очиад ирдэг кано гарч ирсэн кано гарч яв илэрдэг тэр завуудын дараа гаргаад завуудын дараа гаргаад тэгж байсан хоёр удаа явдаг. За та нэг өрө хүмүүдийн хаан талаар нэг сайхан ярих уу? Таарч бас олон сайхан хүмүүдийг төрүүлж өсгсөн ийм сайхан боёнтой ачтай хүмүүс шүү дээ, тийм ээ. Манайх чи 11 хүүхэд гал 3 нал өгчөөд одоо 4 бандтай 4 охинтай. Аа байгаа. За муу цаг хүмүүд яах вэ? Дөрөндөө сайхан амтаас явуутгаад л өөрийн хөрхи. Аа. Хамгийн том нь одоо 62 ондоос хэн блэ? Инкүн юм аа. Аа за. Тэрний дараахан тэрмт бай Баттерин. За. Тэрний дараахан тэрмпта. За. Тэгээ тэрэн дэгмэн. За. Тэгээ тэдэн дамба. За. Тэгээ дэлжинсэ. За. Тэгээ шар гоё. Тэвцэн. Тэвцэн гэдэг нь хөөхөн баг. Аа. Тэгээ дэрэ тэрэн дамдаг гэж байгаа. Тэгээ хамгийн баг нь отгоо ирдэнэ. За. Тэгээ дуусах. Толом сар ихчөө. За тэгээд таар маар хүүхдүүдэд яаж хүмүүжүүлж байв? Тэр одоо нэгдлийн олон мал саан, танаа морь,
одоо уралдаангаа явчихна өр хүүхдүүдээ бас тэгэл олон хүүхдүүд өсгөж явж байна гэж бас л нэлээ ажил аваа шүү дээ. Тэр сайхан нэг амьдралаа ярил. Хөдөө гадаа хөдөө байгаа хүүхдүүд гадаа гэж дунтаал тэгэхээр их хүүхдээ хайхрахгүй. Тэгэл хүм нэг хоол юм хийгээд хүүхдүүд тэгэл малаан тэгэл түтгдээ. Одооны хүүхдүүд одоо хөдөөний хүүхдүүд яндрын сайхан өвтөлтэй тийм ээ. Ажилтай. Ажилтай. Тэгэл аваа болохоор нүний өвдгүүдээ тон дурган даяо гэж хөөгөл тэгэл тиймэрхүүл байла муутай хүүхдүүд. Тэгтэл өсөсөн дөө муутай хүүхдээ. Олон хүүхдүүд сгөлгөл тусдараад ирэхээр сайхан биз? Хилээд явбал. Дор гад гарын дор зараа. Оо гарын дор. Эмэгтэйгэн үний цаалгаад эрэгтэй гэлмү аван тайлуул юу бол юу адуу мадам чуу хон ямантай юулаа тэгэл тусдаарч юм төг. Тэгэж штэ тийм ээ. На хөргөн бэрүүд гэж одоо сайхан хүмүүс байдаг та. Хөргөн бэрүүдийнхэн талаар ярил. Манай энэ том хинтэй сойдсан заан гэж Сүхбаатар гэж цумын за хүн байлаа. Аа. Бас талих төс юм аа дайлуу төрх. Тэгэл энэ юм тогтох. Аа. Бага дайлуу төрх. Тэгэл одоо тэгэл ач нарын хөргөн бэрүүд гэл бас байгаа гэдэг. Ер нь одоо та хоёр маань хідүүл болчоод байна гэдэг бол хөргөн бэрүүд ач цанар гэд 57 найвт мэл. Цоо хүч жоохтойгаа тэгэл бүгнүүл бай. Аа. Ач чинлүү 10-20 бай. Аа за. Тий. Хэдх үе дээр явж гэн? 5-4 болж өстэй одоо. 4-р үе дээр явж байгаа юм байна. Тий. Тэгснээс нөгөө таны чинь нэг одонгийн хүүхдүүд нь одоо хийн. Та ч одоо 1-2 дугаар одонтой. Одонгийн хүүхдүүд нь хамгийн тоон явдсан хин гэж байгаа. 70-ийн дооны хүүхдүүд. Э нэг 2 дугаар одонгийн. 2 дугаар одонг. Тэрний дараа 3 дугаар хүүхэд 1 дугаар одонгийн хүүхдүүд байгаа. Аа. Тэр 2 дугаар одоо чич. 80 дугаар хүүхдүүд байгаа. Оо. Хорво үндэхэн төрдөгсөн үгээ мэндэлхэд эж минь та дахин төрөөдө За энэ айл одоо өөр хөргөн хүн байгаа. Тэгээд хөргөний хувьд одоо бас хадам ээжийнхэн талаар, хадам аавынхэн талаар сайхан яриа өрнөл төхөө. За би энэ айлын 3-р хөргөн байна. За тэгээд би чинь одоо 95 онд айлгэр болсон. Тэ манай гэр үнийг Дөлжинцэрэн гэдэг. Аа. Яг 4-р төхөн. Тэ тэгээд манай хадам бодлохоор хадам болохоор тэр нэгдэл юм ал малж байсан. Тэ. Тэ амар үйдэг юм сайхан пүнтэ хүчил байгаа. Тэ. Хадам ээж болохоор
одоо баг насаасаа мал одоо нэг юм мал үнээ сааж тэгээд аймгийн аврах болчих болсон саялч болсон тий мөн одоо улсын аврах болоход бас хоёр удаа тодорхой хоёр удаа тодорхой л тэр үед чинь тэгээд нөгөө нэг захиргаалт үеийг чи тэгээд нөгөө хурал зөвлөгөөнд явж чаддаг олон ялах өгд тий тэгээд тэр үгээр нь бас юу яасан хурал зөвлөгөөнд ирсэнгүй ирсэнгүй гэдэг шалтгаанаар бас аврагын нөгөө аврагын нөгөө үгүй тэгэж тэгэж тодорхойсэн билээ санаас тэгээд Аа тийм сайхан хөргөний хувьд дурсаад ярих. Тийм. Одоо манай хатам маа болохоор чинь дээр үе чи нэгдлүү үе чи нөгөө. Одоо нөгөө бизнес сэтгэлд одоо нэг хэрэг бизнес сэтгэлд хүн юм да. 8 хийдэг. Тийм. Тухайн үе төчөөрсөн тийм. Бурны 8 хийдэг. Сайхан мөр. Тийм сайхан мөр. Сайхан хийд хэрэгэл автал. Тийм. Манай авыг чинь төнгийн давдарж идэх хүн байсан. Аа. Бас сайхан мөр. Тийм. Сайхан мөр юм. Тэгээд манай тэр өвөгцөгч хурдаа дутаа юм байсан. Алга дутаа төнгөө гэж хэлсэн. Хурдаа алга одоо төнгөө шаазгаа гэж. Оо олон шаазгаа мөрд байсан тий. Фермер нь ус аймаг төрүүлээ дам үзүүч. Бас нэг юу ядсан бэлээ. 6 насан төрүүлж тэг одоо архив ус гарч ирэхгүй л байна. Тэгээд архив. Аа нэг жил үү? Тэг нэг жил 6 насан 8 төрүүлж ирсэн. Тэг өвөгний түүхэл байсан. Харин тий. Хоосуу тий. Тэг одоо манай авийн одоо уяач одоо ухнаахал гэдэг юм да одоо 90 жилийн бүгж байгаа тий одоо ухнаахал болцоо яах вэ тий алдарсан тий одоо сум алдарх уяач одоо манай тэр хургаах хамгаавдар гэж хурдан гомбертэй хүн байлаа одоо гар ойж байна тий тэр ер нь одоо морь уях талдаар бол бас нэлээ тий мундуулсан тий ерөөсөө манайхын ерөөсөө би чи ер багасаал 3-4 настайгаас алмар унж урд номер одоо нөгөө ганцгаар андаруулаад даруулгаад л автагаа явтдаг байлаа. Тэгэл хурдан мөр хурдан бидний чинь баг насаар хурдан мөрн дээр л конкурс ихэд. Тэ манай энэ хатмаа чи бас мөр бас хурдан мөр үйн сайхан мөр авна. Сайхан итэргэл авна. Тийм бас 8 хийдэг. Одоо говьос чинь тэгээд хонь маал туугаал ирсэн шүү дээ. 8 гээд их хол юуж 8 хийдэг байсан. Тэ холоос 8 хийдэг. Тэгээд сайхан итэргэл авдаг. Одоо тэгээд манай авч усх 8 хийдэг хүн байсан. Тэгээд энэ хоёр хөшин одоо миний эдний хөргөн болох ус нэг шилтгаан бол энэ хоёр дээр юу суу чи ирээ би энэ дээр их 8 хийнэ. Мөр ярь. Тэг их мөр нойргу хонно. Нойргу хонно. Тэг нойргу хонно шүү дээ. Мөр ярь л. Мөр ярь. Тий, тий. Тэгээд бас нөгөө за энэ үе сайхан хүн чинь бас дуурай л авна шүү дээ. Ингиж сайхан мөр эргэлдэн эдлэр гэлдэм бай. Бас тэгээд тэрийг бас яаж хийжэл тэгээд эдний хөргөн. Басна да тэгээд. Бас та бахархад байгаа. Аа бахархлаа яах вэ? За тэгээд сайхан хөшчүүл одоо аймгийн аврах сайлч юм басна гэж одоо өнөөдөр нэвтрүүлэх зорилцож байна. Тэгээд ээж дээрүүл их сайн сайхан хүсье. Манай өвөг Цэрэнгутав гэж хүн байсан. Аа манай өвөг Хорл гэт. Тэгээд бид одоо манай өвөө имэч одоо манай энэ нүүлт гар уулт өөрөлтөөр ер нь утгалж ирсэн л та бид нэрийг баг байхад бол тийм мал хувтай сайхан бид эд чи өдөө өвөө имэ тэрээр л мал хуу тугал ишигтэй л ер нь хариулж хариулцсан. Тийм сайхан хэвчээсэн тийм. Эмээн одоо өвөө цахан цагтаа дурсан цагтаа юмнууд өөрсдөө одоо ажимдэрлийн талаар хэлж ирж байгаа зүйл өндөө байгаа хөх тий. Оо тэтгэлгүй яах вэ? Манай өвөч бас их хөргөг дачнартай их юм загж зөвлөж ярьдаг байсан бид эрт чи. Амьдралын ухаан. Амьдралын ухаан. Ер нь л миний хүүхдүүд одоо ухаантай байна шүү тий. Ер нь л авч байгаа үгэн сайн орно гэдгээс хулаад ер нь бүх төмөс өрөг талаасаа ер нь мундаг юм загж хэлж ирсэн л да. Тэгээд одоо манай эмээг одоо нэвтрүүлэхт оруулж байгаа тех сайхан баяртай байна. Тэгээд бид хэд бас үр өгтөрөө бүгд өөрөө цуглаад сайхан нэвтрүүлэхт орж байна. За. За тэгээд эмээтэй сайхан ярилцъя гэрэлцэн. За, эмээ тэгээд одоо урт удаа насалж биднийхээ хажууд одоо өндөр настай сайхан буян дэлгэрч байгээ л гэж өрөө дөө. Thank you.
сайхан нутгал дэс орн газар дараа ирчээд энэ ар үлтгээ сайхан газар. Манай үлтгээ тий аварч яа. А өөр үлтгээд хоёр үлт одоо танайхан голдуу нутгал дээ. Тий ар үлтсэн байсан юм анаа. Ерөөсөө л ар үлтсэн. Аюу сайхан дараа энэ үлт дээ нөгөө тэмдэглэх нь аа. Тэр сайхан ар үлтгийн газар нутгийн онцлог. Дурсамжуудаас ярьдаа та. Сайхан дөө энэ чаас хүм янзыг. Хотрил яг муугаас өөр ажил зүйл байхгүй. За дээр үз одоо газар маш сайхан гардаг байла тий. Чихтэйхэн гой гардаг байла. Манайхын гоогоо яа. Хамгийн муу гарахтаа одоо ямар хэмжээтэй ногоо нурдаг вэ? Ойрын хэдэн жилөөтэй гараагүй гэдэг юм шиг. За ойрын хэдэн жил гараагүй. Таныг одоо яаж ажиллаж байх үед бол ногоо ямар ч байсан хамгийн бага нь ямар хэмжээтэй байдаг вэ? Хамгийн бага гайгүй гайгүй гэсэн. Төв байсан. Гарантай шууд байсан тий. Манай гоогоо ичээд нөгөө мус авнагнал үзэгдэхгүй. Оно үтгэхгүй лээ. Тийм, унтаг гэлтсэн багтнууд үтгэхгүй. Тийм. Аа, дандаа хонгорхтой байдаг байсан. Хм. Үтгэхдээ дэндүүл гоё гадар байсан даа. Сүүний гадар байсан гэдэл бол. За, энэ өвөрөлттөө? Тий, одон дээр одоо. Зоод их гардаг байсан. Тийм, тийм. Одоо бол манай хинтээ байсан, энтээ тэлээ хийдэг гэсэн гадар төв би мэдэхгүй бол. Одоо олохоор гарахгүй. Үнгэлтээ. Үтгэх цаанд муухай гэдэг. Юу? Үлдэд хэдэн жил та зууданд хэдэн жил гараагүй ер нь зууданд 23 жил үнээс хаасан. Үнээс хаасан. Тэгээд яа гэвэл дандаа үлдэд зуудаад байсан. Асах зүйлд яриад байдаг байж манай хинээд. Харин тийм ба. Манай хинээд. За зууданд одоо хамт ямар уулзалттай айл байдаг вэ? Хэдэн гэр байдаг вэ? Зауд ч олон гэр шүү дээ. Айл байгаа нь бэлд байгаа байх. Хэмтгүү гэж байсан. За. Тэр нь бутаа гэж байсан одоо энэ хиний аванда дайда сондуугаа айг байсан манай хин хэдэн гэрээр ингээ буутан тэгээд сүүхэн зүйдэг байсан. Бидний хоёр дахь бэр нэг юм. Тийм, Цэрэнгутуу гэдэг. Хоёр дахь хүүг нь эхнэр. Тийм үү? Тийм, битэр 90 онд айл гэр одоо 91 онд том хүмүүс гараад. Тийм, тэгээд дээдээ хүртэл явж байна. Тийм, манай аав ич ирэхээр хөдөлмөрч тийм мундаг ажилсах сайхан хүмүүс байсан. Тэрний үр дүнд одоо ээж минь ийм сайхан алтар ийм үндэтгэлтэй. Мөн дорч юм. Тэрэнд маш их баяр тавина. За тэгээ сайхан аав ээжийнхэн талаар сайхан тодруулаад байсан одоо тэгээд ажил байдлын талаар нөөдч одоо хэл сургалт зүйлүүд байна.
Тэгээд тийм зүйлүүдээс сайхан тусаад ярих уу? Тэгээ. Манай аав ээж хэрхэн сайхан хүмүүсээ, манай аав бол бүр их сайхан ажилласан, гайхсан сайтай сайхан хүмүүс. Тэгээ бид нэр ээж чинь ажил дээр зааж сургаж одоо энэ болон тэг их хөдөлмөрийнхээ ур шимийг бүртүүлснэ чинь одоо ингээд тэг бит өгч ингээд малтай гадаа хүртэл явчлаа тийм мал мал. Манай ээж чинь хөдөлмөр чинь бид нэр ээж чинь тэгээд юм сайн хий. Сайн сүгэ сайн саа гэж ингэж за зурдаг. Тэгж юм. Тэгж байгаа сайн бодлоо. Тэгээд байгаа сайн бодлоо гэдэг одоо бид нар тэр шигээр нь тэр үгээр нь явсныг тэгээд одоо бидний хүртэл сайхан явж гин тий. Миний ан чинь сайхан хүмүүс юм аа тэгээд одоо бид нар чи айл аймаг манах ч одоо хийж автагаа айл аймаг тий утга болсон. Тэгээд ээж аав хөөгөнд ороод манай хийж авч ажилласах хүмүүс чинь тэгэл бид нар чи ингээд сайхан яваал. Тэгээд манай өдлөч чинь ажилласах тийм сайхан юм байлаа. Бид ч одоо манах чинь тав хүүхдээ 3 хүү 2 хүнтэй. Ээж нь бас одоо улсын авраг тодорхойлоод 2 ч удаа тодорхойлоод бас одоо авраг бол чадаагүй юм байлээ. Тэгээд тэрний одоо уучлалтгаа яагаад яасан юм тэрний мэддэх. Энд 79 онд аймаг авраг 1040 литр сүүгээр аймаг аврагын бодлыг хангаж аймаг аврагч гэсэн. 83 онд улсын авраг тодорхойлогдож 1120 литр сүүгээр өөрөөр хэлбэл 1120 литр сүүгээр аймаг улсын авраг тодорхойлогдож 1220 нэг үнээс 1220. Тэг. Чи чинь нэг үнээс 1000 литр гэж чинь том шүү. Ноо юугаар болцлоо 210% бийлүүлж. 200% бийлүүлж. Улс аймаг аргуулж байгаа шээ. Тэг 210% бийлүүлж улсын аварга тодорхойлогдсон нь бас намын ажилд хурал цуглаанд явахгүй. Семинар зөвлөгөөнд тойрогдсон гэсэн шалгуураар Олсын бид нар чинь олон уу байсан 11 үлээ бид нар чинь олон жоох хөвгдтэй тийм шалгуураар эхнийх нь бас тэгж хасгцсан. Тэр ямар хурал цуулаанд нь одоо очиж чаддгүйсэн юм бол одоо ягаад цэцгэний улмаас байсан юм бол тийм ээ. Тэр одоо байсан л байгаа тийм ээ. Тэр сүүлийнхэнд 85 оных нь болохон зэрэг тэр ардын хурлын депутатаар сонгогдгоо тэр үед нь манай дүүгийн би таарах юм байж байгаа тэр аймаг цул хурлаан зарч нэр нь дэвшигдээ тэнд чинь хурлаад нэ батлан би үг авах байсан даа тэн дээр нь очиж таагүй. Тэгээд улсын хурлын тодорхойлогдсон нь намын ажлыг ерөөс ирс татгалцж байна гэсэн шалтгаанаар улсын хурлын энэ болдлыг хангацсан бохот өгөөгүй. Тэгээд мань ээж минь би хөдөлмөрөө үнэлүүлж чадахгүй нэ. Тэгээд үнийг өгөөч. Үнийг өгдөг байж байгаа. Үнийг өгөх жоохт нь банд бүрлэх болтон багын тав өгч байсан Баатар, Балтамын Баатар. Эднэр ирээл хорлогч минь та. Юу яа. Битээ тэгээ. Үнийг аав та. Бид таныг өдөртэй зэргүй чинь хөдөлмөр чинь төр үнэлнэ. Гэж намайг заавал чи өвчтэй зовлонтой юм байхад тэр жил чинь мо ижим нэг дүүний өдөлж яскгүй их чинь өд толсон байсан бас. Тэгээд төр үнэлнэ их чигтэн за төвгөө би үнэлүүлж чадахгүй гэж би одоо төвдөө дараагийн сайн уулсууд та юу яа. Өгдөө сайн уулсууд төрийг сайн уулсууд гарахт нь бидний би оронд нь тэг тулгуулгоод ингээд байх юу бол та гэд. Тэгээд одоо дүү чимэдхүү чинь жаргалтай чимэдхүү чинь төрсөн дүгүн өгдөштэй. За тийм байна. Тийм байна. Тэр одоо тэрнээс хойтон 2 жилийн дараа улс аваргуулж байсан. Залуу аваргуулж. Залуу аваргуулж байсан. Одоо манай эцэг үеийн аваргуулч одоо гейт махо. Тэр зүүлэнд нэг аймаг аварга чиж ажж байна. Тэр байна. Итнэр байна. Тэр цөөхөн л хүмүүс байсан. Цөөхөө одоо хавьяа шагналыг авч ясан улсууд өндөл байсан баг тэр үед гашхаж мсхаж болж ясан улсууд их цаа сайн сүүгээр юм бол энэ хитэн зод нь 3 дугаар баригаад таа бол ер нь манай ээж гейт мого хоёр бол
би бол болгот овоо юм өгчөөж овоо хөдөлмөр өнөсчөөж хэсэ усууд гэж би л хөвдөнд тэгж бодож байдаа. Нэмэр биднэрт одоо тэгэл ялах баг наснаас эхлээд их л төшөг болсон та. Өдий хүртэл тэгэл баргал. Тэгэлж явж байна. Аа, бурхан болоочийн талаар одоо бас морь ордог уйддаг хүн байлаа. Оо, тийм манай ах чинь морь уям чухам тэгэл морьнд их хайртай. Хурдан морь зор уйдаг. Тэгэл манай хоёр хэдэн бүстэй хөөгддөг тэгэл. Сайхан морь дуу. Тий, сайхан сайхан морь жоро хурдан морь уйдаг байлаа тэгэл. Сайхан л одоо мал илэхтэй сайхан л хөө юусан шүү дээ. За тэгээд одоо ихцээ гойда хамдаа сайхан ерөөлөө. За тэгээд алтраа тэмдэглэж байгаа нолон өрөөгтэн цугалцсан сайхан байна. Тэгээд ихчтэй баярлж гээ. Одоо урт наслаарай. Тий. Удаан жаргаараа өрөөгтэй төшиг нөмөр болоорой гэх. Ингээд ерөөйт. Одоо би яах гэж өдөрөө 13 настайгаас эхэлж гардаар нь болсон. Тэгээд хэвчээрийг асуусан. Гэрийн төрийн төрж 73 он цэрэгт явж. За. 76 онд алгадад ирд. Цэргээ ал панаас. Цэргээ алдыг би энэ барилгын аймагт хас. Аа. Тэгээд цэргээ алгадад ирд 77 онд айл гэр болоод. За. Болгож өгөх яах хэвчээр юм намайг утна гаргаад ивэл. Өөр чи нь. Тий. За. Энэ зотны дунгуулга гэж шинтэйг ань. Гэл болж. Одоо эдгээр хүртэл өмдөрч байна да. Хэдэн өрөө хүртэл болсон мө? Аа би одоо 5 өрөө хүртэл. 6 өрөө хүртэл. За тэгээд одоо ах их ширгийн талаар тодруулаа сайхан. Аа миний ах одоо та харвах наснаас нова хүм болгож яасан биний мэдхээс бол өстө 8 арилж яах хэдэг. За. А морин дэх тухтай. Морин хүйтэг би ордон морины нөхөд байлаа. За. Зарайсан дүмбэн сарц гэж сартай зэрдмөртэй би уянгад нэг тавулж байлаа. За. Сүүлч нэг хонгормор үйч юм ах минь бас манай нэг том бандигдэх бүж тэр нь бас зургаач уянгад. Тэгэж байлаа. За. Яг морин дэх тухтай ер нь морин дэх хайртай. А миний ихтэй талаас бол миний ихтэй тэгэл харвах наснаас өрнөсний бид сайтнаар үзсэн. Насараа сайсаач суулт наймгийн сайн сайтын өдөр мөртрийг хүтсэн миний. Тийм ээ. Энэ та миний ах минь өтөргөж өөртөө морин дэлг дуртай байсан хамгийн суулт нь намайг цэргээ салгадаг гэж яхад оюунгийн 3 том өхрийн баяр гэж болж байлаа. Би 9 сарын 16 алгасан гэдэг 17 3 том өхрийн баяр болчихсон зэрэг. 76 он. Тэгээ би баяр үзэн яхан хонгормор үйсэн гэж хамгийн том хөө бацсан гэж ясан нь дахгүйч. Хонгормор нь амуу хөтөлж байлаа миний ах. А 3 том өхрийн баяр амуу хөтөлж байсан юм тийм. Амуу хөтөлж байлаа. Энэ батлтыг шахтар гэвэл хэр гэж хэрмэл төвөлж уян батлаа 3 том өхрийн баяр. Миний ах тийм л хурдан морин дуртай ер нь их л морь үйжсэн да. Тийм. Аймагт өртлмөр амуу үзүүлж байсан юм байна тийм. Одоо
гадсан багийн тэр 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 нүрээ чи анх миний ах цаолж үйлч аймагт амгад үзүүлж өссөн. Манай тав үзсэн. За. Яг энэ гурван үйл үзсэн. Манай аав нэг сүм бүрүүг жаад шахадраг өгч мэсэж аа. Одоо нэг нэр үзсэн. Нэг төв төр. За та тэр тав өнөө эхлээд хамгийн том нь хингэнэ. Манай аав байсан. За царим хөтөг үзсэн басна. За тэгээ дараагийнх нь. Дотогч. За шахадраг гэж хэлсэн юм. Манай долгой гэж. Сайхан асуусан тий. За. Тэгээ царим хөтөгч. Царим хөтөгч. Тий. За. За за тэгээд одоо цэрэн дурчих. Цэрэн дурчих. Манай нөгөө цэрэн пүрүү гэж байгаа юм гэсэн чинь. Аа за. За тав. Аа энэ тав ихэс тав юм байна. Тэгэхээр одоо танай ээжийн тухай сайхан нэвтрүүлэг гэж хулмаар одоо таны аав ээ тухай дурдтал дурсамжууд бас сайхан яригдж байна. Тэгээд аа өөрөө одоо хэдтэх нь өгдвээ. Тэр сайхан аав ээж байгаа тухай бас сайхан бодж өгдөг зүйл ярихгүй те. Би энэ айл 10 хүн. Би дөрөв ганц хүртэл дүү те. Хамтдаа төгс маань хоёр хүүхэдтэй, эхний хүүхдтэйгээ да сайхан амьдарч байна. Тэгээд манай аав маань их малч, их аятайхан сайхан болон түмэн дээр хүүхдтэй, их сайхан алдартай хүү байсан. Аа. Тэгээд одоо бутхан болоод 10 жил, 13 жил болж байна. Тэгээд ээж маань одоо насараал мал мал миний мэтгэл зэрэг мал малч хонь шорон хутн шавгаад өсөлтөж өсч дөрлөө шүү бид нар ч одоо тэгээ үнэ эвлгэж өглөө ширдсэж үнэ эвлгэж тэргээч ингэч гэж. Тэгээд ээж маань насараал үнэнийх ажгаар үнээс хаажгаар бид бүгдээ өсгөж хүмүүс болгоо тий. Тэгэхээр их ажилласан хүний хийдэг ажил байсан баг. Энэ олон хүмүүсээс хүн хурал цуглаанд явна тий. Тэгээд наавын маань бас ингэж мундаг миний ээжийн мундаг байсан нь одоо амжилт гаргасан наавын маань ач хоёо байдаг болох гэж утсан баг. Боддtiin би халамжтай хүн байсан минь аа. Ерөөсөө л хамаг юм дээр нь баян халамжилдаг бах юм бүх юм дээр нь дэмжиж тусалдаг. Их л халамжтай хүн санагддаг байсан. Ямар савсар зайл гаруул тэг хөө өнгө цагаа өгшөөш гэдэг юм уу тий. Айгуун мундаг тийм хүн байсан минь авч тэгээд морь үйдэг. Тэгээд би тэтж одоо гаднаас эргэтэй эмхтэй гэхгүй л таарсаг нуу налх гөтгөлгөтгөл байлаа штэ. Гүүгээр сургууль нэг хангал гүүгээр сургууль цаадгал байлаа. А нөгөө нэг дагаан ан сургууль байлаа гэж чи одоо. Тэгэл нөгөө ахаад алдарчхаар нөгөө нэг барьж авдаг өөрөө. Тийм болохоос унахгүй бодоод зүгдэж тэр нь татна. Тэгэл одоо бодоход их л малч их ажилсаг. Баг унтдаг байсан болов уу гэж бий жавгаа. Их л ажилттай л хөөсөд өгсөн. Тэгэл олон хөөгдтэй. Тэгэл олон сайхан бэр хөргөнөдтэй. Тэгэл одоо ачцын нэрийг тойруулаад тэгэл сайхан амьдарч байна да. Миний хувьд бол одоо тэгэл ээжтэйгээ хамт нэг ахтайгаа. Тэгэл ээжтэйгээ хамт амьдрал. Тэгэл байчин да. Тий, танаа ээж их сайхан сэтгэлтэй. Тэрийг хүнний хайрлах, хүндлэх тэр зүйлийг их заасан юм шиг харагддаа шүү. Тий. Тэгэл одоо нөгөө нэг хүн тустай бай, тий. Тэмтэй бай. Хийсэн ажлаа дуусгаж хий. Тэгээд ерөөсө тэрийгэ тэгж хий гэл байнга л тэгэл одоо нөгөө өглөөрт босчих гэдэг юм уу, тий. Өглөө он тийм байх хэвээр, ийм байх хэвээр гэл тэр болгоно заасруулдгаас. Манай аав ерөөсө эргэтэй эмхтэй гэхгүй бүх хүүхдтэй юм заадаг байсан. Одоо эмхтэй хүүхд нь тийм ажлыг хийх хэвээр, эргэтэй хүүхд нь тийм ажлыг хийх хэвээр гэхгүй. Эргэтэй ч бас эмхтэй ч бас сургалт хэвээр, тий. Одоо энийг миний үгээ сурчвал чамд хэрэгтэй ч гэдэг юм уу, тий. Ажил хийв үү сэтгэлээс хийж, ямар ваныг юм сэтгэлээсээ л хийх хэвээр. Ямар ч ажлыг ажил гоолуулахгүй, ажил хүн ээ ажлыг гоолуулахгүй, ажил хүний гол нь болохоос ш миний хүүхдүүд юм их сэтгэлээс хийж. Хүн айн лайланд тухан ороод ирсэн ч аяг хоолундтай зантай өнтэй ёсжинтай байр гэл сургасан болохоор бидэд одоо тэгэл яг хуу төм мэдхөхгүй бас бид хэдэг итгэх нэг юм. Тэгэл одоо ингээл сайхан ажилтур амьдарцгаач. За хэдийгээр одоо бурхан оронд байгаа ч гэсэн одоо тэгэл дээрээс таатай ажил амьдралыг датхаал явдаг гэж одоо санаа. Би одоо тэгж боттой шүү дээ. Тийм баг тэ. Тэгээд сайхан байгаа наав юм гэж бодож байгаач. Ойлгохгүй шүү би. Авига санхаар эмтрэхгүй шүү би. Авига санхаар уурхны хүл алдардаг юм гинлээ. Өдмийн заяг хатгалсан омгоро Yeah.
бол муутай ахинартай их баярлж байдаг. Миний ахинаар их ганцхан зэрэг уудгүй өгөхэд байхгүй. Хитэ сайхан банд нэг тааж байна. За. Та манай бэрүү бий 5 бэрдээ. За. Тэгээ ч юм янз бүр ажил их гашгаа өрөн уудган айхтар зүйлээ юу ч хийхгүй хийчихдэг. Сайхан бэрүүттэй тэг тэднтэй их баяр суудаг. Тэгээ одоо хүүхдүүд цаагаан ханиж дээр нэг их сайхан шүү дээ. Итний чи сайхан яваад байгаа баярлалаа хаа. Үгэд гаргаад авал чигтэй бол нүдтэй би юм итгэл авах болов. Одоо хүний хамгийн сайхан жаргалууд өр хөвчүүд сайн явах юм бол тэгээд одоо таны чинь одоо өндөр төстэй байна. Баярлаж юм тийм ба өр хөвчтэй. Тэг олон өр хөвчүүд гаргаад төрүүлээд өсгөөд бойжуулаад ингээд дараа нь одоо өр хөвчүүд сайхан зөв юм гэдэг бол одоо аавч байгаа юм байх гэж хамгийн тодорхой. 5 бэрдтэй хүн байна. Аюу гуруу хөргөнтэй манай хөргөн утгаа. За ээжтэй эрүүл нэг хаз жаргал хамгийн сайн сайхан хөвч юм шиг нэгэн дугаар аяв ярья. Хөр хон бородо мааноро хүнди хүгтодо сахасо хошун боро эхи Сара сахса кангамбородо мохоро хацари хаде тодосо хо хөтлөг сайхан сай эхэрийн гамзахан нодон бол илле Манай Уянг сум чинь их сайхан онцлогтой нутаг шүү дээ. Тэгээд энэ Уянг нутгийн иргэн болсондоо одоо хүм болгонд баяртай байдаг. Таны хувьд одоо нутгаа юу гэж бодож авдаг вэ? Оо сайхан сайхан. Манай Уянг чинь цөө цай дэлбэгтэй юм бүгдээрээ сайн сүрхий юм шүү дээ. Оо сайхан донд итгэх гэж нэг баатар байлаа. Угаад маань нэг утаа аварга байлаа. Аваргууд биш дээ манай. Олон аваргуудтай тийм ээ. Манай чинь төрч одоо миний төрсөн дүүгээр хөөхөд бай. Тэр миний байлаа хөөрхий. Заавар го дэрийн нэг зөндөө заваргүй шүү дээ манай юм чинь тийм ээ. Таа ч бол насаараа сайл зүү саасан одоо нэг сарлаг гэдэг хүртээ их ойрхон явсан. Тэгээ сарлаг малын талаар бас бодчихвдэг зүйл юу? Ваа байдгүй яах вэ? Сарлаг сайхан гэж яаж яах вэ? Гүйд ингээд
суугаад хөтнөө сахад тэгээ дуудахан штэ нүүр ингээд яа. Тийм баг. Тийм. Сарлагийн бух гэж нэг сайхан амт юм байна. Байдгүй яг манай чи 2-3 бухтай байсан. Сайхан гөх. Одоо гэлтэл байгаа та манай. Тэр үед нөгөө нэг шилмэл бух мух шалруулах хүн одоо хамгийн их сүутэ үнэ мөнэ шалруулах гэж юмнууд болдог гэсэн үү? Байдгүй. Байдгүй гэсэн үү? Тэрний бол байдаггүй. Тийм. Байдгүй. Таны одоо тэр нөгөө үнэ сааж ах чи хамгийн их сүутэ үнэ чи ямар үнэ вэ? Одоо тэр дунд чи бас нэг сүутэ сүүгүү гэл бас байгаад байлгүй үү? Тийм ээ. 2-3 үнэтэй, 2-3 үнэтэй заадаг 2-3 үнэ байгаа. Том том цагаан үнэ өстөн том өвөлтэй цагаан үнэ эвэргүй цагаан үнэ гэл манай туул үнэ нь тэдний зо янз бүрийн сүүтэй гэрээсээ. Тэр 503 суусаад одооний малтын суухархаа байт юм лээ. 2-3 жил литр санагдаг юм бол овоо гэдэг. Тийм шүү дээ. Дүнтийн цаадаг үнэ нь байсан шүү дээ. Одоо манай сайтын цугаараа мэдэндээ хөрх. За энэ тоглоо хүмүүс дийлдэг цагаас ахгүй үнийн хэвлэгч хэлсэн. Тэ өгдөөд нэг 2.40 суу төвшөн. Ороод нэг 41 литр суу төвшөн. Тэр болгоны чинь засах хэрэгэлсэн бандифруулгаа байла. Тэгэл авич ч өгдөг. Завуудан дарал байж байгаа. Үнийн хэвлэгч бас их том ажил байдаг байлаа шүү. Тийм ээ. Өөрөч ийж тэгэл хөөхөл багчаа нойр моглоо тэгэл болдчихвол 3 асвсан. Голдчихвол дутчихвол босоо тэгэл заримдаа бороотой даарна. Тэгэн. Заримдаа бороотой байж. Аяд та өгдөөрт болохон тэг зарим тоглол нь ихийг олохгүй ихийг хаачаа гөгчн мэдтэхгүй нэг тийш явдсан тэрнтэй хоцод нь. Тэгж илээ. Баг сонгорсон дээ би. Тэгээ тэр танаа тэр нутгаар бол одоо сарлаг бол одоо нэг өстө нэг жинхэнэ сайхан багширч хэлсэн. Өгдөө манай хинт ягаад түүнээ тагаад би ч 3 гээд босдог. Тэгээд үнийн тагаад хөөхдөөд тэгээд үнийг хаачаа гоо нэг хоёр гаяас хоорон манай мөр тэр мөр төхөр зайл цайгаан цантаал хоёулаа цайгаад манай нөхөр үнийг аявдгаал тэгээд хоёулаа үнийг ан дуусчаал тэгээд өгдөө ч туугаад гайхдаа нөхөр хариулт дууссан бүгдээр ингэ дустаа өхөр хариулт өгөн юм шиг дустаа л хэд аваа даа дустаа дустаа өхөр хариулт бас мусаа хөөхдөөд нь туугаа найсаа цайсан л гоо Хани матаа уцууд нь хорог хэсгээ яа сайхан уу сайхан манай өвчтэй сайхан. Сайхан л байлаа хөрх юм нэгч. Тэгээ ер нь нөгөө нууж аюу нүүж буухтаач гэсэн ер нь тэгэл өхрөөр л тээлтэй өх. Гунаар л явдг үзсэн. Гунаар яв уу хүтэл. Тэмээг тэгээд тэмдэ оюунга. Нэг тийм ч жолоот нь нүүж гэж өгөн нүүдэр хтаан долоо нэт уцууд гэтээ байдээ штэ нөө. Хөхтүүд аяа. Найсан цайсан болгоно нүүнэг таа. Яа бэр тоотын талгирын яаж байгаа юм бэ? Эвдэ нарийнтэй сайхан хэвээр уян гах хэрээс өндөртэй нарийнтэй. За ингээд бас өнөөдөр энэ уян сумын 90 жилийн хүрээнд одоо хийгдэж байгаа энэ сайхан нэвтрүүлэгт маань одоо бас би төхний урилгыг авч тэгээ өр хөөгтүүдтэйгээ тэгээд бас энэ сайхан хамаатан сатангуутайгаа бас оролцлоо. Тэгээд бас ингээд нэвтрүүлгийг санаачлан хийж байгаа бидний зүгээс одоо таньда бас баярсанаар гэрснээ илэрхийлье. Хөөе баярлаа. За тэгээд одоо баярлаа та. За тэгээд одоо бас манай нэвтрүүлгийг үзэж байгаа нийт үзэгчд болоод уян сан механы тард иргэдэд өмнөөс таньда ирүүлэх саруул сайхан урт удаа насыг хүсэн ирээё. За баярлаа минь. За тэгээд одоо 90 жилийн ой маань одоо хэдэн өдрийн дараа болох гэж байна. Тэгээд хэдхэн сарын дараа тэгээд бас нутгийн олондоо сайхан баярын мэнд хэрэгшүүлэхгүй да. Оо тэгэлгүй яах вэ? Би ч хүн баярлсныг аа талархаж хүний өөр юм уу саур хөөхдөө айл нэг өвчин дуу нөгөө ирүүл саруул сайхан за сайхан яваа айл гэж залбир суудаг бай. Хүний үлдэх өөрийн үлдэх гэжтэй өөрчлөлт нэг гэж. За тэгэлгүй яах вэ? Манай бурлууд их сайхан одоо ийм сэтгэлтэй байд юм бэлээ. За тэгээд одоо таны ирүүл одоо Батөрчөж манай уян сумхааны ирүүл саруул ажил үйлс нөөдөр бүтэмжтэй байх одоо гэсэн ирүүлийг бас одоо хүлээ авсан бахаа гэж бодож байна. Аа баярлалаа минийхөө. За энхүү одоо их мөндөд үзэгч та бүхэнд одоо Өвөр ангаа аймгийн уян сумын 90 жилийн ойн хүрээнд одоо бас хийгдэж байгаа уян сумын хөндөд зөвтөлтүүд одоо нэвтрүүлэг маань одоо бас энэ төрөйд хөндөрлөж байна. За энхүү дугаарт маань Өвөр ангаа аймгийн уян сумын хөндөр настам за аймгийн аврах сайлжин хорлоо буурал маань одоо оролцож олон сайхан яриаг өрнүүлж өнөөдөр одоо нэвтрүүлгийг маань одоо сайхан чимлээ. За ингээд нэвтрүүлэгтээ хамт ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Ингээд дараа дараагийн нэвтрүүлгээ уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Арслан харин тахилаар ардын надмын өмийг нээсэн
Аавын хүүгийн зул болог барилдаанаар төрийн надмын дэнжиг өндөлзүүлсэн урт энэ дууны шуранхайгаар уянган нутгийн хан нэрийг гаргасан ухаанд бурлуудынхан сургаалаар ирээдүйн хойч нь хүмүүжсэн уянган нутаг жаргалын ороон. Сайн уянганы эрдэмийн цараа тайвлгүй сарлагын шимээр бэлгсэн тосон буурал хангай үзгэлэнд төгөлдөр бүрдсэн 8 нуурын милми үйл заяандан удамжсан угол зөхэний урлан уянг нутаг мэн үү. Уянга сумын хүндэт зүтгэлтнүү дэвтрүүлгийн эвэндэтгэгч Баатрийн даваад орж зэгэрэлтэй Gold Magnet хариуцлагатай компани. Сүүдэл засуулын өндөлзүүлэх уухайн дуутай аазгаан ноцох харвачин хас цагаан сум хан жонхорын шумбултар хашлага даван эсгэрч бүтэн дуу тоормын химр бүхнийг бүхэлзүүлэн бухцаан хасааг хав үзүүлэн ханруулав. Уянга сумын хүндэт зүтгэлтнүүд